Ой, гişüний зарчмын байр суурьтыг бол дэмжиж байгаа шүү. Зөвшөөрлийн хуулийн ажлын хэсэгт бас ажилласан гişüний хувьдч төр. Одоо 2-7 хоногийн өмнө гаргасан бид нөгөө хуулийнхаа концепц юмдаа үнэнч байх хэрэгтэй. Нөгөө үерхэлтэй үнэнч гэдэг шиг. 2-7 хоночод бид байр суурьыг бол өөрчлөөд байвал энэ чинь яг задарна. Сая биеийн тэмүүлэн гişüний ярианаас зүгээр нэг юм ойлгосонгүй. Байнгын ороо энэ татварын үе санаачлах гэдэг юм. Ийм юм бол байхгүй шүү. Ер нь энэ татварын харилцааг бол энэ засгийн газар санаачилж хөндсдөг байх хэвээр. Хэрвээ бид гишүүн болгон татварын харилцааг санаачлагч хөндөг байх юм бол одоо сонгууль төхөө төрүүл одоо энэ чинь хүнээ байна шүү дээ. Тэгээ бүх татварыг тэглийгээл одоо гишүүд хувь санаачлаад эхэлнэ. Дэмжих хэцүү дэмжихгүй байх хэвээр. Бүгд ард түмэндээ хайртай. Нийгмийн даатгалын шимтгэлээ тэглийгээл одоо санаачлаад байгаа шүү дүрн. Одоо энэ пүрэвдэрж бол одоо 5 болгоё, цаашаа 3 болгоё, тэг болгоё ч гэж мэдэх хүн шүү дүрн. Сонгууль төхөөл бүр тэг болно. Тэгээ энэ чи бүгд зэрэгцээд ингээд санаачлаад эхлүүл би ч гэсэн юугээр дуцтгийгээл бас нэг юм санаачлаад эхэлнэ шүү. Хүн амын орлогын татварыг тэг болгоё гэж санаачлаад эхэлнэ. Энэ зарчим бол ерөөсө болохгүй шүү. Энэ татварын харилцааг бол гишүүд юм уу байнгын хороо бол санаачлах юм бим бол огт байж болохгүй. Энийг ер нь цаашдаа бүр хориглох хэрэгтэй байна. А энэ хуулийг ингээд аваад үзэхээр нэгдүгürt бол энэ гишүүд татварын харилцааг ингээд зогц юу санаачилсан, тэглэн чөлөөлнө гээд. А хоёрдугаарт энэ нэг чөлөөт үсийн хууль шиг харагдаад байна. Ер нь улс дотор чөлөөт үс байгуулах хууль харагдаад байна. Яг тэр нь газрын харилцаа нь ус тийм байна. Газрыг нь гол нь энэ засгийн газар шийтгэх юм байна. Тэгээ энэ ямар паркууд байна гэхэд энэ нэмэлт шийдвэл биш үү? Нэмэлт. А дагаж мөрдөх журмын хуулиар харахаар энэ өмнө автсан зөвшөөрлүүд цаашаа хүчинтэй бичиж. Тэгэхээр нэмэлт бол хүчинтэй болоод явна гэсэн үг. Тэгэнгүүт энэ газар нь ямар хугацаатай явах вэ? Энэ газрын хуультай холбоотой асуудал гарч ирж байна. Зөрчил. Одоо нэмэлт чи хятуудын мэдээлэлд очсон гэдэг байгаа шүү дээ. Тэгэ энийг судалмаар байна. Энэ яг яах юм бол гэж. А хоёрдугаарт энэ паркийн удирдах нь болохоор компанийн хуулийн дагуу байгуулагдана гэж байна. А бид нар чинь төрийн өмчийн компани хууль гэдэг өргөн барьцсан явьж байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл нөгөө төрийн энэ чинь бас нэг төрийн өмчийн компани болох гэдэг нь парк чинь. Харсан чи ерөөсөө яг тийм төрийн өмчийн компани биш юм чи. Тэгээ энэ дээр гайлын тусгай бүс хөрөнгө оруулалтын тухай хуулийн дагуу хөрөнгө оруулалтын гэрээ байгуулна гэж шүү дээ. Доктортой байдлаа. Хууль үйлчилдэггүй гэрээнүүд. Хөрөнгө оруулалтын гэрээ гэдэг чинь Монголын хууль үйлчилдэггүй гэрээ хэлээд байгаа шүү дээ. Хуулиас илүү давж үйлчилдэг гэрээ байхгүй юу? Урт хугацааны доктортой ажиллах гэрээ байгуулна. Тэгээ энэ улс дотор байгаа одоо энэ эмэлт мэмэлт тийм гэрээ байгуулах гэж байгаа юм. Ийм газрын хууль үйлчилдэггүй, татварын хууль үйлчилдэггүй, нөөтийн хууль үйлчилдэггүй, компанийн хууль үйлчилдэггүй. Тэгэхээр энэ газрын хууль бол энэ төрийн өмчийн компани шинэ бодлогоотойгоо уялдуулмаар санагдаж авчлаа. Тэгвэл энэ дахиад шинээр төрийн өмчийн компани байгуулах гэж байна. Энэ бүс үзэл дээр шууд. Ийм асуулт байна. За эхлээд зоч танилцуулъя. Улсын хурлын гишүүн Даштамдгийн Ганбатын урилгаар Баян-Онгор аймгийн Ерхий Улс орны сургуулийн 1997 оны төгсөгчдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс та бүхэнд төрлөх нутаг, төгссөн сургууль, ажид багш нар, найз нөхдөд иргэн дурсаж баярлан уулзах цаг иргэн дурсахын цаг мөчүүдэ дурсамж дүүрэн сайхан өнгөрүүлээрэ. Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж бага нас сурагч насаа иргэн дурсаж байгаа та бүхэндээ гишүүдийн өмнө сайн сайхныг хүсэж цаашдаа ажил амьдрал чинь өндөр бүтээлийг хүсэж ирээё. За одоо асуултанд ган зөргийн тэмүүлэн гишүүн хариулна.
За. За тэгэхээр их хөргөлийн асуултанд хариулъя. Газартаа олбоотой асуулт. Цаг дараад явагдана гэж чуулганы танхим цуглараа. Одоо асуулт хариултын цаг дууссан. Чуулганы танхим цугл санал хураалтанд гүшүүд танил. За. За тэгэхээр газартаа олбоотой харилцаан дээр бол энэ бид нар нэг энэ харилцаагаар одоо юу гэдгийг энэ хуулийн хүрээнд тустай газар болгоод байгаа ч гэдгийг юм уу эсвэл тодорхой зөрчил үүсгэж байгаа асуулт бол байхгүй. Угаасаа энэ өнөөдрийн газрын тухай хуулийн 6-гийн 1-16 заасныхаа дагуу тухайн төр улсын тусгай хэрэгцээнд авах гаргах гэдэг юм уу эсвэл тухайн төр паркийн нутаг дэвсгэр байршлыг тогтоох асуудал бол энэ засгийн газрын бүрийн эрхийн асуудлууд байна. Тэгэхээр энэ хүрээндээ бол гээд шийдвэрлэгдэж явна гэдэг асуудыг бол хэлэх байна. За сая гайл нөөдтэй холбоотой гайлын тариф болоод гайлын татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудал бол энэ хувь гишүүн яг татвартай холбоотой асуудлууд дээр анхдагч хуулиуд дээр гэдэг юм уу эсвэл энэ татварын холбоотой харилцаан дээр нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл бие даасан үе санаачлах эрх нь бол хаалттай байна. Боломжгүй. А бидний хувьд энэ өөрөө дэгийн тухай хуулиараа 38-3-аараа анхдагч хууль биш болохоор бол болно. Болно. Тэгэхээр бидний хувьд байнгын хороноос санаачилж оруулж ирэх чиг асуудал маань бол гайлын тариф татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах асуудал байна. Тэгэхээр бид нар ямар нэг байдлаар анхдагч хууль гэж болов санаачилж оруулж ирэх. Тухайн төр гайл тариф болон гайлын татварын хувьд нэмэлт өөрчлөлт оруулах асуудал бол дэгийн тухай хуулийнхаа 38-3 дээрээ эргэгээд энэ бол байнгын хороонд бол ирэх нь байгаа гэж бол хэлэх байна. За сая төрийн өмчийн компани асуудлыг мэднэ. За бидний хувьд илүү энэ ажлын хэсгийн хүрээнд ажиллахтаа бол энэ паркийн зорилго удирдлагын компани өмчлөлийн хэлбэрийг бол илүү тодорхой болгох шиг. Нэг талдаа энэ өөрчлөлтийн хүрээнд бол бид нар парк маань төрийн өмчийн компаниудад зориулагдсан байдлаар илүү одоо юу гэдгийг тэр харилцааг зохицуулсан байдлаар байсныг нь илүү одоо энэ бол нээлттэй хувийн болон орон төхийн өмчит компаниуд энийг эрхэлж болохоор төрийн өмчит компаниуд байхаар өмчлөлийн хэлбэрийн бол нээлттэй зааж өгөөд илүү либерал байдлаар одоо чөлөө зах зээл өрсөлдөөнийг дэмжсэн хувьчлийнхэн аваад явах боломжтой байдлаар бол нэг өөрчлөлтийг бол хийж ингэж гисөө. Тэгэхээр ямар нэг байдлаар төрийн өмчийн компаниуд давуу илэх орох гэдэг юм уу? Энэ асуудлууд бол байхгүй. Тэгэхээр цаашдаа эргээд энэ холбоотой харилцаанууд бол компани тухай хуулиар бол явагданаа. За хэрвээ төрийн өмчийн компани тухай та бүхний өргөн барьж байгаа хууль яавал бас хэрэгээгээд магадгүй дээр батлагдсныхан дараа нь бол одоо энэ хуультай нийцүүлээд явах энэ боломж олц бол бүрдлээ гэж бол хараадаг. Харилцлаа тий. За одоо санал хураалт явуулна гэж чуулганы танхим цуглараа. Хариулж нэмж хариулах хүмүүс оронд байна уу? За сандгийн бямцгт шүү асуулт. За гишүү чуулганы танхим цуглая. Санал хураалт 71 санал хураалттай. За сандгийн бямцагт шүү. За сая тэмүүлэн гишүүн бас хариулсан. Ер нь улсын их хурлын тухай хуулийг санаачилсан хүний хувьд их хурлын гишүүдийн ерөнхийлөгчийн бас хууль тогтоох хүрээ хязгаарыг бид нар үндсэн хууль болоод бас улсын их хурлын тухай хуулиар зохицуулсан. Эндээ одоо юу гэдэг хит популист хууль санаачлах. За Монгол улсын одоо эдийн засаг нийгмийн улс төрийн хайдаа суур харилцааг зохицуулсан хуулиудыг шинчилсэн хариулга анхдагч хуулиудыг одоо батлах санаачлах эрхийг хязгаарласан. А бусад одоо юу гэдэг хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулах гэх нь бол улсын их хурлын 76 гишүүн ерөнхийлөгч засгийн газар адилхан байна гэдэг байдлаар орсон. Өөрөөр хэлэх юм бол татварын хуулийн нэмэлт өөрчлөлт бол их хурлын гишүүд санаачилж болно. Энэ хүрээндээ бид нэ санаачилсан. За мөн нөгөө талаас бас байнгын хороо холбогдход хууль тогтоомжийг хилэлцүүлгийн явцад байнгын хороо юм уу зайлшгүй одоо шаардлага хууль хоорондын зөрчил гарахгүй үднэс хийдэл гарахгүй үднэс хуулийг өөрчлөх нь улсын их хурлын чуулганы хуралдаанд нэгэн тохиолын заалт байгаа. Энэ хүрээнд бол ажлын хэсэг байнгын хороо хууль санаачлаад явах бололцоотой. За чөлөө төс үйлдвэр технологийн паркийн ялгааны хувьд чөлөө төс бол хоёр улсын одоо хил дээр оршдог. Үндсэндээ бол олон улсын гэрээ конвенцээр зохицуулагддаг хилээр одоо орж гарах харилцаа энэ бол тусгаалсан одоо хуулиар явагдаг. За мөн дээрэс нь чөлөө төс дээр бол голцоо одоо худалдаа арилжааны асуудлууд явагддаг. За үйлдвэр технологийн парк бол үндсэндээ Монгол улсын одоо нутгийн гүнд да дээрэс нь энэ эдийн засгийн үйлдвэрлэлийн харилцаа явагдах учраас бол энэ дээр бол нэлээд том бас зарчмын хувьд ялгаатай шүү гэдгийг бас гүшүүдтэй хэлье. Тэгэхээр чөлөө төс дээр бол
арай өөр зохицуулалттай үйлдвэр технологийн парк бол бас өөр хуулийн зохицуулалттай гэдгийг үс хэллээ. За Батмурын коррекшн тодруулж суу. 1 минут. Энэ хуулийн 17-1-5-д гайлын тусгай бүс гайлын баталгаат үйлдвэр байгуулна гэж байгаа. 17-1-9-дэр хөрөнгө оруулалтын тухай хуулийн дагуу тогтворжуулах гэрчилгээ олгоод хөрөнгө оруулалтын гэрээ байгуулна гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ чинь дандаа улс дотор улс байгуулах гэдэг байна. Хөрөнгө оруулалтын гэрээ байгуулчвал энэ Монголын хуулийг үйлчлэдэггүй байхгүй юу? Энэ хөрөнгө оруулалтын гэрээ чинь хүчинтэй үйлчлэл явчихна. Тэгээ нэмэлт дээр одоо энэ хятадуудад одоо ийм хөрөнгө оруулалтын гэрээ байгуул тогтворжуулах ийм асуудал үүсэх гэдэг нь шүү дээ. Давуу байдал. За сандгийн бямцэг төшөөрөлээ. Одоо имейлт дээр хятадуудад үйлдвэр байгуулах чинь гэдэг ярьчих юм бол ард юм эсэг үүсэх юм байна. Бас анхаарал татах юм байна гэж бодож болохгүй. Бид нар өнөөдөр Монгол улсад юу ч яаж нэмэн үртэг бий болох вэ? Яаж ажилламаар бий болох вэ? Яаж энэ түүхий дэ тийм боловсруулж эцсийн бүтээгдэхүүн гэхүү яаж дотоодынхаа хэрэглээ хэрэгцээг хангадаг болох уу? Импортоос хамааралтай байдлаар ялга болох уу? Экспортлогч улс болох уу? Гэдэг энэ том бодлого том зорилгоо тавьмаар байгаа юм аа. Тэгэхгүй одоо гадагшаа хамаг валютаа урсгаал гаднаас л одоо хэрэглэгч улс валютын анч нөсчээд бараа бүтээг өнсчээдэг хүнсний бүтээгдэхүүн хүнсний хомсдол үүсчээдэг өөрсдөө үйлдвэрлэж чаддаггүй хэрэглэгч ийм л болчиход байгаа юм байна. Тэгэхээр хэрэглэгчээс үйлдвэрлэгч болмоор байна. Импортлогчос экспортлогч болмоор байна гэдэг одоо Монгол улсын одоо засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр алсын араа 20-50 олон бодлогод энэ суудсан байгаа маа. Тийм болохоо энэ бодлогоо бид хэрэгжүүлмээр байгаа. Энэ бодлогоо хэрэгжүүлэхийн тулд одоо үндсэндээ яаж зоригтой төр дэмжлэг үзүүлэх вэ гэдэг асуудал яваад байгаа. Энэ дээр бас манай хүн сүлээ ажиллагаа За санал хураалт явуулна. За ажиллах гэсэн яах вэ? Ажлын хэсгийг хариулахгүй чи юу яриад байгаа юм? Мангаар хэцээл зүйл явуулчих. Анхдугаар хэлцүүлэг явж байгаадаа мангаар орон асууж харуул. Ажлын хэсэгт. Анхны хэлцүүлэг. Ер нь яг үйлдвэрлэл, аж үйлдвэрлэлийг дэмжихийн тулд үйлдвэрлэлийн хэрэгслийн үйлдвэрлэл худалдааг чөлөөлж дэмжих хэрэгтэй гэсэн юм онл байдаг л да. Үйлдвэрлэлийн хэрэгслийн импорт гэдэг тамаг төхөөрөмжийн импортыг чөлөөлөх бол тухайн үед болгонд нь засгийн газар улсын хурлд оруулж шийдвэрлэдэг юм хэцүү зохицуулалттай байхаар нэг үсэн үйлдвэрлэлийн хэрэгслийн импортыг хөнгөлчмөр байна. Тийм агуулгаараа нэг ингэ ярилцж болох. За үйлдвэрлэлийн хэрэгсэл технологиг за аж үйлдвэрийн технологийн парк учраас юм зохицуулалт байж болох. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Банк орноос гарсан зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал хураалт явуулна. Зарчмын зөрүүтэй 71 санал. За зарчмын зөрүүтэй